Шүүхтэр явж байгаа маргаан болвол энэ лицензийг цуцлуулах. Цаад санаа агуулга бол ноён улаан орчуулдаг ёстой. Энэ түүхийн хосгүй үнд дурсгалыг Монголын түүхийн одоо маш үнэтэй ховор баримтулсан энэ дурсгалыг орчуулдаг ёстой л гэдэг санаа явж байгаа. Тэгэхээр энэ Монголын компани байна уу, Канада байна уу, Хятад байна уу тэр нь бол чухал биш. Энэ лиценз цуцлагдах ёстой гэсэн байр суртал байгаа юм. А зүгээр миний харин хачирхаж гайхаж байгаа нэг зүйл бол би хараахан бүхэн мэдээлэл аваагүй байна. А асуудал маргаан шүүхтэр явж байхад яагаад тэр одоо лиценз хөдлөх боломжтой байх ёсгүй боломж байх ёсгүй тэр 40 гаруй удаагийн шүүх хурлыг чинь 10 удаа шүүх хурл нь актын биелэлтийг төтгөлзүүлэх буюу энэ лицензийг шилжүүлэх энэ лицензийн одоо шилжилт хөдөлгөөнийг бүр мөсөн зогсоосон шүүгээр асуудал шийдэгдтэл тэгэхээр энэ лиценз бол ямар нэгэн компани шилжих боломжтой байх ёсгүй энэ чинь Монгол өөрөө хуультай төртөө актын биелэлтийг төтгөлзүүлэх шийдвэр шүүх гаргасан тэг асуудал эцлэн шийдэгдтэл энэ хөдлөх ёсгүй